Хүүхэд залуусын боловсролыг дээшлүүлэх хүүхний хөгжлийг дэмжих төслийг дэмжих зорилготой төслийг хүүхдийн ивэ сан болон боловсрол соёлын шинжлэх ухааны яамтай хамтран хэрэгжүүлж байгаа. За төслийн гол зорилго залуу боловсон хүчнийг ажлын байран дээр нь гараад хамт олондоо зөв үлгэр дуурайл үзүүлэх иргэн болгон төлөвшүүлэх юм байна. Залуучууд ажлын байран дээр гараад ажил мэргэжлийн чадвараас гадна бусадтай зөв харилцах, хамт олонны дунд биеэ зөв авч явах зэрэг хувь хүний төлөвшөлт хандлагын тал хамгийн их дутагдaltaй байдгаа гэсэн судалгааны дүн гарчээ. Тэс 14-аас 25 насныханд чиглэсэн хүмүүжил төлөвшлийн сургалт явуулах төслийг 5 аймгийн аслагдсан 25 суманд хэрэгжүүлж байна. За өөртөө итгэл нэмэгдээд ирэнгүүт хүүхдийн өөрийн сурлагын чанар, зам байдлын өөрчлөлтүүд эерэгэр хүүхдэдэд тусч байгаа. За энэ нэг нөгөө төсөл хамрагдсан хүүхдүүдийн эерэг өөрчлөлтүүд дагаад сум орн нутагтаа, гэр орнодоо, ангийн хамт олондоо ч гэдэг юм уу те ингээд эерэг нөлөөллүүд бол маш их гарч ирж байгаа. Хүүхдүүдийн маань бусдыг хүндэтгэн сонсох гэдэг чадвар ер нь хүүхдүүдэд маш их дутагдaltaй байдаг чадвар. Нэг нь юм хэлэхэд нөгөөх нь үгийн тасалж асуух ч юм уу тийм шинэ. Гэтэл энэ чадвар бол манай хүүхдүүдэд бүр маш сайн хөгжсөн. Одоо хувь хүүхэд одоо ямар хүсэл тэмүүлэлтэй байгаа нэ, өөрийнхөө зорилгыг зөв тодорхойлоод дээр нь одоо нөгөө энэ санхүүгийн мэд, бизнесийн мэдлэг хэмтчлэн одоо олон өөр гоё чадруудыг бас эзэмшдэг. Entrepreneurship боловсрал хувь хүний ур чадвар олгох төслийн үрэнд сумын Shark Tank уралдаан явуулж нийт 700 орчим хүүхэд залуус оролцжээ. Тэднээс 57 бичил төсөл шалгарч санхүүжилт авснаар орон нутгийнхаа асуудлыг шийдвэрлэхэд хүүхдүүд өөрсдийн хувь нэмрээ оруулж эхэлсэн байна. Манай төслийн нэр нь Хүүхэд төвлийн танхим. Суралцагчдыг төвлөг тухтай орчинд хичээлийн болон хичээлийн бус цагаар хуваарай олон багаараа ирж хичээлээ давтахад нь дэмжлэг үзүүлэх зорилгоор мөн манай танхимын нэг онцлог үйл ажиллагаа гэх юм бол хөлөрийн үеэр багангийн сурагчдын хичээл нь маш ихээр хоцрогдсон. Энэ хоцрогдлыг арилгах зорилгоор ахлагийн чадварлаг ах эхчимчнэр нь багангийн дүнэртаа гэрийн даалгаврыг өдрийн цагаар давтуулах үйл ажиллагаа манай танхимд явагддаг байгаа. Сумандаа ямар бэрхшээл байгааг ингээд олж хараад төсөл бичгэр болсон. Манай их ус суманд гэлгэр утны хагаа ихтэл маш их байдаг юм байна. Хэдийгээр ингээд сум орн утгаар ингээд цэвэрлдэг ч гэсэн огт алга болохгүй байгаа. Тийм болохоор ингээд гэлгэр утны хэрэгцээг ингээд бууруулах тийм зорилготой ажиллаж байгаа. Тэгээд тэр маань болохоор олон дахин удаа ашигладаг даавуу ут тэгээд сургуулийн хүүхдүүдийн маань хэрэглэх боловч ер нь гэлгэр утны хэрэгцээнд ер нь орж болох бүх юмыг даавуугаар хийгээд орчин үеийн тийм загвартай хослуулан хийхийг зорж байгаа. Цаашид боловсролын тацаанд шинжилэл хийж хүүхэд залуусын энтерпренерснэр сэтгэлгээг нэмэгдүүлэх ажлыг бодлогоор дэмжинэ гэж салбарын сайд хэллээ. 21-р зууны одоо энэ боловсролын гол зорилго бол ерөөсөө хүүхдүүдийн амьдрал бэлтгэх хэрэгтэй юм байна. Тэгмээ хүүхдүүдийн олимпиадад биш амьдрал бэлтгэх хэрэгтэй юм байна гэдэг одоо ийм чиглэл хандлагууд бий болсон байна. Цаашдаа бид нар ерөнхийдөө энэ төслийг бүх ерөнхий одоо сурлын сургууль, мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвхтэй сургуулиудын өдөрт одоо нэвтрүүлэх юм зайлшгүй хэрэгтэй хэрэгцээ одоо гарсан байна л гэж харж байгаа. Харилцан сурыг хамтдаа бүтээн юрайтай хэрэгжүүлж байгаа төслийн үр дүн хэлцэх уулзалт өнөөдөр Улаанбаатар хотно боллоо. Төсөл ирэх онд дуусна. Цаашид бусад аймаг сумдыг хамруулж төслийг үргэлжлүүлэхээр төлөвлөж байгаа талаар Хүүхдийн ивэ сангаас мэдээлж байлаа.